Аа баярлалаа. Гүшүүдийн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр бидний хувьд бол одоо явж байгаа ажил маань гурван чиглэлээр явж байна. Нэгдүгээрт бол хамгаалалт, хязгаарлалт, хоёрдугаарт эмчилгээ, гуравдугаарт тусламж гэсэн гурван чиглэлээр явж байгаа. Тэгэхээр одоо манай засгийн газрыг харж байгаа хүмүүс бол мэдээж аж ахуй эрхлэгчид иргэд бол бидэнд өгөх тусламж дэмжлэг юу вэ гэж харж байгаа. Тэгэхээр би энэ асуудлыг яриахаас өмнө эхлээд төмөр зам дагсан халдвар тарах гэж байгаа даа. Тэгэхээр төмөр зам дагна гэдэг бол Монгол улсын шин гол экспорт бол импорт бол төмөр замаар орж ирж байгаа. Тэгэхээр одоо энэ дээр одоо энэ онцгой объекттерийн тарах байгаа байдал 6 газар үндсэндээ голомт төсцсөн биз дээ. Улаанбаатар, Дархан, Говьсүмбэр, Эрдэнэ гээд ингэж Селенг гээд явчих. Тэгэхээр одоо энэ дээр яах вэ? Энэ ажилтнуудыг одоо хамгаалах тухай асуудлууд дээр яг онцгой анхаарч байгаа зүйл юу вэ? Эндээс манай улсын хөгжлийг бас шууд хамаарч байгаа. Нэг. Хоёрдугаарт одоо ингээд бид нэр үндсэндээ өчигдөр ерөнхий сайдын яриаг бол мэдээллийг бол сонссон. А ер нь хяналтгүй алт бол гэж хэлж байгаа. Нөгөө талаас одоогор бид бол хяналттай орчинд бол алтчихад байна. Тэгэхээр цаашдаа бидний арга тактик яах вэ? Одоо эн чинь ингээд үндсэндээ хүмүүс төр ингээд шинж тэмдэггүй хүмүүс ингээд цаагууд наагуур явж байгаа ийм байдал үүсэж штэ. Тэгэхээр одоо энэ тохиолдолд яг хуучны үүрэг хариуцлагыг шулуухан хэлэхэд шууд сануулах хэрэгтэй. Одоо бидний ярьж байгаа сүлийн одоо өнгөрсөн 2-3 хоног ярьж байгаа яриа бол тэмдэг хөдөлгөөнтэй холбоотой асуудал яриад байна шүү дээ. Хүн болгонд таалагдах зохицуулт хийж чадахгүй. Гэхдээ энэ тэмдэг хөдөлгөөн дөр бол тодорхой татууд иглмээ бол тогтоогод явах. Энэ тал дээр нь одоо тайлбар их зүг хийж чадахгүй байна. Автобусаар шийдэл яагаад явж байгаа юм бэ гэхээр зэрэг автобусыг ариутгахад илүү амархан байгаад байгаа шүү дээ. Шүтэн нам машинууд явхаас илүүтэй. Дээр нь автобуснд бас тоотой үнийг оруулж ямар байхгүй. Гэх мэт асуудлууд байна. За нөгөөнийг асуудлууд энэ тусламж юм. Нийт одоо нийслэлийн хэмжээнд ярих юм бол дүүргүүдтэй нийт хичнээн хүн тусламж авахар одоо тооцоо гарч байна. Манай Чингэлтэй дүүргт бол одоо 500-аа түүн тэргүүн хэлж ингээ яригдчих байгаа юм байна лээ. Тэгэхээр энийг одоо бас хэлж өгөөч гэж. За дээр нь ламбардтай хүмүүсийн асуудал байгаа юм а. Ер нь бол ядуу одоо хүмүүс маань ламбардтанд одоо юма тавьсан байдаг. За арай гайгууд унтчууд банк ус санхугаас. За арай гайгууд нэлээд одоо чинээлэгдүүнүүд нь банкны зээлтэй гэж ингэж хошигнод ярьж байгаа улс байдаг шүү дээ. Тэгэхээр энэ дээр энэ ламбардны асуудал ч бас хүнд байна. Энэ дээр бид нар юу яах вэ? Энэ хүмүүс маань яг бодиттой дэмжлэгүүд одоо яаж үзүүлэх вэ? За нэг сайн юм бол засгийн газар бол өнгөрсөн 5 өдрийн мен юу энэ нэгдсэн чуулган дээр бол хэлсэн зээлийн үг царцаах тухай асуудал. Мэдээж тэглэнэ гэдэг бол сайхан сонсогдож гисэн тэрийг дараа нь тэгэлж болохгүй. Яг одоо хэцүү үед бол гол юм нь царцаагаад тэгээд дараа нь одоо эдийн засгийн За чуулганы тахин мэндэр дээр 10 метрийн зайд аюулгүй орчинд байгаа учраас маск авлаа. За одоо бас энэ хуралдаанд нийслэлийн засаг даргын орлогч сандаг сүрэн Монгол банкны тэргүүн дэд ерөнхийлөгч Гамбаймбын дөлгөөн ардл нь баяр дав юм. Монгол банкны ерөнхийлөгч баяр даваанаар болж байна. Маск байгаа учраас танигдахгүй шүү. Маск тагаж. За одоо асуултанд шадар сай Содбаатар, Янгуугийн Содбаатар хариулна. 80 дугаар микрофон. За ер нь бол Улаанбаатар Монгол улсад бол одоогоор гараад байгаа энэ COVID-19 бол хоёр одоо голомтлж гарч гарсан. Нэг нь бол Улаанбаатар хотод жолоочдээс холбогдлоогоор гарсан. За энэ голомтыг бол үндсэндээ бид нар бол ойрын дам хавтал бүх хүмүүсийг бол шинжилгээнд томруулж үндсэндээ дууссан. А давтан шинжилгээгээр ойрын хавтлуудыг давтан шинжилгээнд бас PCR давтан шинжилгээнд оруулсан. 3 дахь 2 дахь татмын шинжилгээгээр зарим одоо юмнууд нэмэгдсэн. Одоогоор бол үндсэндээ энэ одоо гаргалтсан голомтыг бол бид нар барьж авсан гэж ингэж ойлгож байгаа. За Сэлэнг аймгийн 4 голомт зам дагсан. 4 голомт гарчаад байна гэж байгаа хэрэг. За төмөр зам дагсан Сэлэнг аймгаас гарлаа аймгийн аз эхэлж одоо илэрсэн
төмөр дам загсан энэ одоо голомтын юу бол нэлээ өргөн хүрээнд дагсан байдалтай байна. Энийг одоо хөмж авах чиглэлээр тодорхой арга хэмжээнүүдийг бид нар авж байгаа. Халтар сайдаар ахлуулсан зам дээврийн яам ялангуяа төмөр замын Улаанбаатар төмөр замын нөхцөл байдлаа уйлдуулан тусгай шуурхаа бүлэг яг энэ салбар дээр тодорхой шийдвэрүүд гаргаж авч байна. Төмөр замын хамгийн одоо эрсдэлтэй тэр арга хэмжээнд оролцсон тэр одоо халдвар аваад байгаа хүмүүстэй ойрын хавдлалд орсон энэ одоо нийт 955 хүний одоо нэр усаараа гарч өчтөр шөнөдөө бид нар багтаж 945-ын шинжилгээ бүгдийг хамарулсан. За эндээс одоо өчтрийн өнөө шөнийн одоо энэ тоо нэмэгдэж байгаа энэ хүмүүсийн тоо энэ 35 хүний тоо ингэж төмөр замаас гарч нэмэгдэж байгаа юм. Тийм учраас төмөр замтай аймагуудад энэ одоо нөхцөл байдлуудыг хяналтанд авах энэ чиглэлээр одоо бид нар Ноён толоо Монгол өнгөний эрхлэгч Ломбардын талаар асуусан. Ломбард санхүүгийн зөвсөлөөр 88 Ломбард Манх санхүүгийн байгууллагын зөвлөлд. За гишүүний асуултанд хариулъя. Барьцаалын зээлдүүлэх үйлчлэгээ уу Ломбард бол одоогоор ямар нэгэн байдлаар санхүүгийн зөвсөлөөр шууд танилт зохицуулалтанд байдаггүй өөрөөр хэлбэл тусаа зөвшөөрөл бүхий ийм үйлчлэгээ хорооноос авдаггүй. Зүгээр бидэнд байгаа мэдээллээр бол тухайн дүүргийн юм уу орон нутгийн захиргаанд гэрээ байгуулад хүсэлт гаргаад дүүргийн үйлдвэр үйлчлэгээний хилцээсээ тийм сертификат маягаар зөвшөөрөл гэдэг байдлаар аваад үйл ажиллагаагаа явуулдаг юм байлээ. Тэнд нь бол тэр камержуулт цагдаагийн тодорхойлолт татврын тодорхойлолт гэх мэт зүйл гэж баримт үрдүүлээд өгдөг юм байлээ. А хэрвээ Ломбардтай холбоотой ямар нэгэн гомдол санал гарах юм бол тэр одоо цагдаа шүүхийн журмаар л хилцүүлдэг ийм байдлаар явж байгаа. Ер нь бол хууль зүйн дотоод эргийн яамн дээр бол мөнгөн зээлийн тухай хуулийн төсөл гарчихсан холбоотой газруудаас санал аваад явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ барьцаалын зээлдүүлэх үйл ажиллагааг бол бас хууль эрх зүйн зохицуулалттай бол ёо гэсэн ийм саналтай явж байгаа юм билээ. Скватер гүшүүн болсноо? За скватер гүшүүн 1 минут. Жомын орлогын скватер 1 минут. За би түрүү нөгөө уг нь асуултууд дээр шиг гүйц тариулсангүй л дээ. Яг би тэгээд нэмээд бас нэг асуух юм байна л да. Энэ сангийн сайттай хандаж асуумаар байна. Одоо энэ тусгай зээлийг гаргах асуудлыг судалж гэнэ үү? Энэ бусад улс орнууд ч яг нь ковидын удаан яваад ирэхээр жижиг тунд бизнесийг дэмжих чиглэлээр бас тусгай юм зээл гаргаж штэ. Тэгэхээр энэ туршлагыг хэр судалж байгаа вэ? Одоо бид нэр эх оны төсөв бүлтгүй жидүүгийн төсөвдөр бол эх чил бол юм тусгай. А төсөвдөр яг 500 тэрбум бий тэрнээс 200 нь орж ирвэл санхүүжүүлнэ гэдэг юм тооцоотой байна. Гэтэл бизнесийн орчныг дэмжихэд ялангуяа жижиг дунд бизнес хамгийн хохирч байгаа гэж байгаа. Энэ жижиг дунд бизнес төр тусгай юм зээлүүдийг олох асуудал дээр ямар боломжууд байгаа вэ гэж үзэж байгаа. Энийг судалж гэнэ. За нэгдүгээр асуулт. За тэгээ ариун зөө сайдас асуух юм бол нөгөө түрүүн би дутуу одоо хариулт өгснээ өгөөгүй үлдсэнийг асууя. Хичнээн одоо яг тулгамдсан одоо тусламж авахгүй авах шаардлагатай иргэд байна уу? Тэрэн дээр яг ямар ажил хийж байна? Одоо вирус ойрын хэд хоногт энэ ажил зохион байгуулагдахгүй болов уу? Хүмүүс одоо энэ дээр чинь тусламж авах хүлээгдэж байгаа хүнсний асуудал байж байна. За хөрл бодор сайд асуулт хариулна. Шоожилсан гişүн маска бүр скватер гişний асуултанд хариулъя. Одоо энэ хөл хорьтой үед одоо бизнесийн зээл аваад бизнес явахгүй шүү дээ. Тэгэхээр зээл өгөх тухай асуудал бол байхгүй. Харин одоо байгаа автсан байгаа зээлүүдийн хүүг зогсоох, өргөжлүүл хойшлуулах ийм л арга хэмжээ авч байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийн санууд төр бол өчигдөр Минцагийн сайд хариулахдаа энийг одоо бид нар судлаа шаардлагатай юмнуудыг нь хойшлуулад явах арга хэмжээг авна гэдгийг бол хэлж ирсэн.
бүгдээр эдийн засгийнгээ тоочлоо агшаад засаж байгаа үе зээл өгөөл тэр цаад аж ахуйн хэрэгжүүд улам л эрсдэлд орлоо. Аюуш харин зүйн сайд. Ерэн 3 94 94 үе. Нэг минут. За, Сүхбаатарын гишүүний асуултанд хариулъя. Хүнсний эрхийн бичиг 44314 өрхөд 241962 иргэнд хүнсний эрхийн бичиг буюу тухайн одоо картанд нь мөнгө нь хийгдээд явагдсан 11 сарын 17-нд бол одоо энэ хүнсний эрхийн бичиг бол өгөгдсөн байгаа. Дээрэс нь 150575 иргэний тэтгэр халамжийн тэтгэр тэтгэмж хөнгөлөлт тусламжуудыг бас байршуулчихсан байгаа. За 163321 иргэний 7.9 тэрбум төгрөгийн одоо тэтгэмжүүд нь ихэр хүүхдийн тэтгэмж, жирэмсэн эхийн тэтгэмж, цалинтай ээжийн хөтөлбөрийн мөнгөнүүд нь бол орцсон байгаа. Тун удахгүй хүүхдийн мөнгө нь орно. За дээрэс нь тухайн одоо хүнсний эрхийн бичигт хамрагдаж чадаагүй байгаа өрхүүдийг бид нар одоо бас яг тухайн одоо дүүргүүдтэйгээ хамтарч ажиллаад одоо гаргаж байгаа. Тухайн одоо тусламжууд нь өнөөдрөөс эхлээд улаан загалмай жишээлбэл 40,000 өрхөд бэлдсэн байна. Дүүргүүд өөрсдөө төсвөөсөө одоо бас нөөц хөрөнгөөс мөнгнүүдээ гаргаад одоо бас тусламжуудаа хүргээд явж байна. Чингэлтэй дүүргийн хувьд хүнсний талант хамрагддаг 1,860 өрх 10,435 хүн хамрагддаг байгаа. Үүн дээрээ нэмээд дээрэс нь хүнс тийжлийн дэмжлэгүүдийг хүргэхээр ажиллаж байна. Баярлалаа. Хүргэж ажиллаж байна. Баярлалаа. За оператор захмаар оролцож байгаа чин зэрэг нарийн гишүүд нэр нь ороагүй байна гэд чат авчсан байна. Энийг дахиж нэгтлээд нэрээ нэмж өгөөд тэгээ одоо асуулт өгье хаануу. 14 хүний нэр шинээр гарах юм байна. Тэгээд асуулт үг хаалаа шүү. За одоо эрхэм гүшүүн Салдангийн хотод одонд уяа.